Баянгол дүүргийн ахмадуудыг үл явж уулзлаа. Улс орны гишүүн Ганбаатар Баянгол дүүргийн ахмадуудаа хүлээн авч уулзлаа. Улс орныхоо хөгжилд сэтгэлдээ гар бие оруулж явсан түүхийн хамт бичсэн ахмадуудаа жилдүр хүлээн авч уулзсан. Хүндэтгэл үзүүлдэг боломжлалтай. Олон улсын ахмадын баярын өдрийн тохиолдолд зохион байгуулагдсан энэ арга хэмжээнд Баянгол дүүргийн 6, 9, 10, 11, 12, 13, 15, 16-р хорооны 3200 ахмадууд оролцсон юм а. За, олон улсын ахмадын баярын өдрийг тохиолдуулад ахмадуудаа хүлээж авдаг боломжтой болоод уудчаа. Тэгээ олон улсын ахмадын баярын өдөр бол цагаан сараар одоо ахмадуудаа баярлуулдаг. Баянгол дүүргийн ахмадууд баярлуулдаг боломжтой. За, өмнө нь одоо өөрийнхөө сонгогдсон тойргийн 5, 6, 7, 21-р хорооны ахмадуудыг авдаг байсан бол одоо Баянгол дүүргийн 25 хорооны ахмадуудыг хүлээж авч байгаа. 100,000 ахмадуудтайгаа ахмадын баяраа хамтдаа тэмдэглэхээр одоо ингээд Юби багт өнөөдөр хоёр дахь үйл ажиллагаа зохион байгуулж байгаа. За, тэгээд Ахмадын баярын өдрийг тохиолдуулсан Баянгол дүүргийнхаа нийт ахмадуудтай болоод Монгол улсынхаа нийт ахмадуудад Ахмадын баярын мэндийг дэвшүүлье. Та бүхэн сайхан баярлаарай гэж өрөөё. Баярлалаа. Ахмадуудын хөвгийг сонсгоос гадна нийслэл хотод хийгдэж байгаа бүтээн байгуулалтын ажлын талаар танилцуулсан. Улсын хөрний хөгжилд эхийн бүтээсэн авиал бүтээн байгуулалтын хөгжлийг цаашид ажлын хэрэгтэй тусгаж ажиллах болно гэдгээ Улсын хөрний гишүүн Ганбаатар хэллээ. Өнөөдөр Монгол улсын тусгаар дагтмж хөгжил зэсэгтийг бүтээлцсэн үе үеийн ахмадууд та бүхний нүрэг хөдлөмөр туршлага, сургаалыг сан ямагт илмүүлэн ач буянгийн залуучууд бид хариулах ёстой гэдгээ үнэ ухамсарч байна. Азаа бурлуудтай Ахмадын баярын мэндийг дахин үргэж эрүүл инг урт удаан насны үзэлийн өрөөлийг өргөн дэвшүүлье. Монгол төрийн ой санхын Монгол хүн хамгийн том байх ёстой. Баярлалаа. Гэсэн ахмад 10 сарын баяраар та хүлээж авдаг, маш баярддаг хүндтэй хүрдэг шүү байгаа. Одоо юу ажил төлөө сайн хийдэг, одоо энэ гэр хорооллыг одоо байшинжуулдаг жоон, самбар гэнэдэг жоон, ногоон байгуулалтыг сайхан болгож байна. Нэг ажлыг хийнэ. Одоо байрнуудыг дулаарна гэж байна. Хамтын баярын энэ арга хэмжээ маш сайхан болж байна. Бид нар бүгдээрээ их баярлж байна. Хүүхдүүд ард түмнийхээ төлөө маш их ажил хийгээрэй гэж хүсэж байна. Амин. Ахмадуудыг хүлээ авч байгаа. Хүлээ авалт анх удаагаа оролцож байгаа даа. Баяртай байна. Тэгээд их хурлын гишүүн Ганбаатартай ажлын өдөр амжилттай үзэж. Эрүүлэг сайн сайхан бүхний хүсье аа. Хөвсгөл аймгийн Төмөр Улаг сумын Тэлбаг төвийн цахилгаан толбогдоогүйсэн тиймээс сумын